阿杰好，啊，咋三个字不叫美女的？咋三个？三，还叫大姐？我二个叫大姐。咋说明多少钱哦？这个咋能看白呢？哇，你有会？咋肯买过？买过哟，买过。不是，他有几点好大个价格都得要钱？咋几点不巴适？啊，我几点收多少钱？好大个是二点五个的钱。啊，兄弟，这钱挺的。以前收多少钱的钱？美女个好钱，可能我得好钱。啊，咋哟？伢那个对面他说的，但是也只听过伢好。我以前是听姐妹们说的嘛，我熬过伢那。哦，哎，他们熬过一宿，熬过到，那是老师他说熬啊，还有。哎，不是我们。对，我今天我先来一次他。喂，哎，真的是，真的是我，你今天叫了那个今天干了的很差，不会叫的不叫的。哦，你今天干了的么？对，一直说着话。哦，喂，听不听？晓得英国爹妈都不是孩子。哦，你俩马上说明，对不对？多年听这个呢，别二了。这都吃的么？比如，对，比多的是的。但你这好歹了，千万多的公司的人，那把我弄死了，那我还得活着。妈的，好歹个目的没吃，比多的是的。对么？对，肯定我做什么？你这个是？咋这个？有你多好多？都我妈个是哪边的好多多啦？哪么啦？对，妈的那天那么晒很大，哎，太晒了。咋啥事？咋的？很热的天。사긴 아는데 알게 알게 도른 예바나 엔늘 얄듬 한 탈인 이 부엔 아블 에제 도른 예바나 알딘 도도타남을이밀사한야스터거이바일라카지야물거이도울띠임배다믿고야물사니허이집기악한도악한참식도울딱도울때였으면야물거이게지나고서나도비테니두신두식이되듯대아가자자아까말하셨지아르딘도타바일라카나리크도아기무수고하여여여여여여여여여여여템플릭딱돌지허드니가없지다슬락시끄러내래인식돌딱도뜨었으면야물거이겠지다고도도도다뛰어찍고도다뛰어업아야야나어떤일이애지애지이렇게숨내래간슬침맛흐르듯돈갖고내래애지작놀이쇼내래애지어찌왜이렇게웃겨다내래허르기면헤애지내래하다가들어오고자기니쇼에지민이인호그떴다인못이쫄간살흐르듯이어에지그치아이띠아민이아나아프가내가이따가인게흐르듯이못고해노이제다우리하루다허리탈다메롤때오고있대대가대가야고비닉틀린메롤은메롤이시둘켜인탈든가라이시둘켜인탈든가라이시둘켜대가흐르듯이야마르선이왜인게초흐르듯이못고해노이제다나도털흔두가라가덕숨어비야물헐잘든가라쇼우샥쇼직샤직쇼직샤직샤직샤직샤직인간다슬치쇼드인간자울틀바이루스나스바이루가슬부구시대인치대가디야하지임헐바이루시시야물게치티바가어찌대자자자야부쇼사부사부오바스내려사부구시대진직호용가쩌거라대가두친비탄두친비탄날쩌거라허일바이루때가구차닥기자간지구야야야야야이제두때였으면모른돌아야확산두와꾸못도다야무산데인게없지그때알나산데이스우지우르는게다지뜨고있는애야들같아우지우지짝시기놨다에왔자로했니자자자자야야인들이아직도없고그것이아찌야만요그얼니붙대득야가우스타는왜가다간배들들니가아찌야색무시같아채이제비옥도무시쓰시비때옥도일키티옥도비니탈뜨가무시같인탈뜨가무시같다가지인탈뜨가무시같어떻게인은소스라다가왜지대대가다두가라가득숨허리탈든가라무시키지두와꾸간짜르기쭈웬뭐지인가도무시키지말고해노이제들터마켓이집이데르나트비들야징기지무시키면야징기지무시키면홉트나르치지야말기쭈임베니자자자자야야야야야어떠야
гэрийн ажил гэж ердөө дуусахгүй хийжээ тийм ээ? Гэрийн ажил гэж хөөе. Би чамд энэ гэр тойроод аюул бол чинь сонсоо ч. Юу ий? Энэ голт чинь хулгай гараад ийн гэж чинь төлөг мал их алга болоод байгаа гэж чинь шүү. Хэ ямар муухан бай айлын мал хулгайлаад байгаа юм. Тий манайхыг тойроод одоо зөвхөр битүү хулгай бол чинь төлөг мал нэ. Ичээ. Би чинь мал сайн харж байгаа болохоор манайхаас алдагдахгүй байхгүй юу? Чи туугаад байгаа юм биш үү зүтээ арай. Заму. Заму юу гэнэ? Заму. Заму ичигээ юу гэж чинь чи? Заму юу гэж чинь ичигээ? Юу гэж чинь чи? Муу хөөгөө хулгайч хийх гээд байгаа юм уу та? Чиний цусанд бол юм яваа шүү. Тийм үү? Тороо ванди үр удам гэдэг мартаа юу чи? Үгүй. Өвөөгийн чи өвөө хулгайч гиндэн байсан. Аа тийм үү? Дараагийн өвөө чи эвгүй гарын болт. Яа яа яа. Аа мэд чи нөө аавыгаа мэд чагаа өстэй чи. Мэд чагаа мэд чагаа. Чиний царай яагаад хүндэд самбар тавигдах царай биш шүү адья. Харин эрен суруулжилж байна гэвэл зөвхөр царай шүү адья минь. Зам Мо юу гэнэ чигэ? Мо юу гэж байгаа чи чигэ? Мо хөөгөө хулгайч хийх гээд байгаа мó? Сануулж байна би чам. Яса ядрагатай ямар муухан хулгайч мулгайчаар сануулдгийг. Зүгээр сануулж болдгоо юм уу ядрагатай? Хулгайч адья. Яса ээжэ. Тэй. Энэ үед нэг тийм эмзэглэл яваад байгаа аахгүй юу? Хулгай гэдэг эмзэглэлд яваад байна чамд. Та ямар муухан нэгтээ дамнуулж хэлдэг хулгайч адья гэж. Тэглэж ачсан чамд. Зүгээр адья гэдээ дуудаж болдгоо юм уу? Тэгээд би хэллээ л та чамаа. Ямар муухан зүгээр байхгүй юм. Хулгайчаага сандал дээр суугаад яа. За уучлаарай доошо суухаа орно. Би бүр нэрээ чи хэлсэнгүү сайн мэдв ч хамт. Гэхдээ тэр өмнөх юмээсээ гарч чадаагүй байна. Би чи ингэж байгаач. Яасан гитсэн юм бэ энэ л. Ядрагаа тээ. Хулгай хийвэл гэж сануулж байна би ч хамт. Баг багтаа чи ахвтаа миний юм хүүч бас. Чигэр мигэр хулгайлаа иччихдик байсан. Тэр чи харинста хөнгөн иччихсэн юм даа. Амтад байсан чигэр аваа л иччихэр бас. Шууд иччихв шиг чи. Эрг нэг тийзэн чигэр хулгайлаа л иччихэр. Шууд гата пин дамбарт ичим аваа л иччихэр. Ичи би амбарыг бүр артлын онголж иччихэ. Одоо айлуудын төлөг аваа л байгаа. Шууд ингээ хоёроор наваа л даа даа даа. Тэр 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 мууд. Чи яаж байгаа чи? А? Чи аваа байгаа биш үү чи? Йоо. А? Тоглож чинь. Тоглож чинь гэчи. Яах нь үтсэн чи оо харин. Би хулгай хийгээгүй ээ чи. Айд юм намайг нэг тийш нэг дээлтэм н гатаваа чи мэдв. Хар гэр төрөгдөж чи намайг нэг аа. Чи нэг төмний шимшиг болгоо чи хөш. Ойлгож гин үү чи намайг юу? Ойлгож гин би хулгай дуга сонс гэж гин би чамаа дуга сонс чи. Ойлгож гин үү чи. Гэхдээ чи дуга сонс битээ өрийг амаараад чи. Аа? Нанчди үг тулгаа хийдэг аа гэд энэ голоор яривал одоо юу болох юм? Дуграач айл үдээ эн чи хөш. Үйдэ би хулгай хийгээгүй. Дуга бай битээ тайлбар тавиад чи. За. Яадах хүүхдүү чи? Утам ухсаад чи яг дүүрч одоо. Тэгтээ чи дуурач чаач ёш. Ичи яс ядрага тийм бэ? Дуурхаар дуурлаа гин дуурахгүй болохоор дуурахгүй гин. Ичи энэ зарим дуучид ер нь айгүй худлаа дуундаа нэр өгөх юм аа. Яач байна? Ичитэйгээ хөтлөг сайхан чиг шиг. Хүүгээ улаач хийд байгаа ичитэйгээ хөтлөг ямар юм ди сайхан байдгийг. Тэр дуу мөрийнхөө нэрийг бодчих өгөл харах юм. За та тэник ёо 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 ёо. Чамд сануулч ил хэлж байна би. Аль настай эсвэл үүл үр нь одоо ингээд гардаг байна нэрэ. Аа, үүлийн үр гэж ирээл. За тэр яг тэр намсрагийнхыг харж байгаарэ хөөрхий. Яц. Аймаг явсан шүү цаадах чи. Намсраах уу? Тэ. Өөх хөөрхий. За тэгвэл нэг хідэн малын түүний эргүүлээд тусалчаад ирээ дээ тийм ээ. Өө, намсраахад туслах бол болохгүй. Хамаатных нь хүүхд малын харж байгаа гэсэ. Гэрийг нь харж вэ гэдэг чи. Йо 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 йо. Яава. Йоо, яач ба. Ичи. Аа. Намсрахын хүн байна. Оо тэгээд юу төгшөлтэй ирдгий чи. Би Сибирь гитэж очоод малынхын цаагаар нь очоод тойруулаад бөөгнүүлээд наашаа хөөчихгүй юу? За. Тэгсэн чи хойнол панг буу тавилаа. Одоо тэгэлтэй Сибирь очоод чи тэгэлтэй ин чин. Тэдэд хүн байсан биз дээ. Айлгүй яадаг юм чи. Чи та иймэрхүү юмд явуулсад сайн судалгаа мудалгаа хийж төлөвлөгөө гаргаж иж хүүгээ явуулла та. Би одоо хамсаат нуу чиний. Юу яриад байна чи? Үгүй. Хүн байвал би юу болох тийш очих цагаа гарддгийг. За за за. Хүн байхгүй л хөргөд тусалчин шүү дээ. Ядрагатай. Харин дөржихийг харчаа бүр хот явсан хүн шүү цаадах чинь. Яг чинь тинэсээ юу? Явсан хот хот явсан бүгдээрээ. Өө тэд нар ч аваа хэдэн бог бог бодтой тийм ээ. Бас нэг хитэн төлөг хөргөн төлөг байдгийсэн. Ой. Тэрийг нэг зүгээр холоос дур тавиад хараа. Хариулаад ирээ. Дур тавиад харч байл та холоос ямар хитэн. За анжидгүй. Хээ за эсгийн төлөөлөгч. А сайн байна уу? Хээ бацаа. Би хатаа ингэв. Яач вэ нүүмэн яач яваа? Эх ажилтаа явна. За. Энэ манай голын ойр орчмоос хулгай ирэх гараад байна. Одоо тэгээд одоо баян хулгай айх голын хин яриад байна. За төлөг аллах болоод байна. Харин тэгээд байна одоо. Та би эзнийг олчлоо. Олчлоо. Хээ цаа болоо. Ив юм уу хүүгээ би гүжиртэй дэлсэн байлтай гүтгээч одоо юм. Адьяга одоо миний хүү их засаг хуйлаа цэрэгэ. Хулгай хийгээд байгаа үний гарын тайр чаяад улс орноо зараад байгаа үний явах газаргүй болоод хөлийн тайраад улсын мөнгө идээд байгаа үний толгойн тайраад их засаг хуйлаа цэрэгэ.
одоо цэргийг болсон. За бас болохгүй байна. Аа. Энэ ара. Танаа хөө айдий авахгүй эзэн нь. Энэ хар нотлогоо тэр гутлын ярьцмаар бүх юм яалтчихвал айдиа гэд. Их засаг болж гоцрогцсон үйл дөө. Одоо хүнийг ч одоо тэгж болохгүй байлгүй дээ. За наньшдгаа та хүүдээ битий гомдор. Хото яа. Би бас нэг төрлөө тангаар өргөсөн цагтаа хүн. За ган зэрэг минь хүү минь. За над дарга байх. Айгу чи одоо ойлгомдоо одоо аав ээж хоёртой ч одоо кичнээ сайхан айл сахалт явлаа бид нар. Өнөөдөр чи арай миний гар мухлах гэж. Тайвширал та. Хүү минь явчихл би нөм ухар болно шүү дээ. Яа гэдэг юм бэ та? Яах юу ах инги. Хамаа алга буурлын буй юм байна. Би төлье. Дээр нь бүр адиаг ин олон төмнөөс би уучлалт гуйлахчих. Тэгэд болно үсттэй чи. За адиа дахиж хулгай хийхгүй бол нэг харж үзэж болох. Та болон цаад чинь чадна. Юу ч гэсэн энэ энэ өргөдөл өгсөн хүмүүсийг би юмыг ажилтгоогээ дагуулад ирсэн. Та нэг уулзах. Тэгье би уулзсан хамаагүй. За бүгд тэ ороод иртэ. Аа ганган тууд манлаа л. За базар бай. Сайн байна уу анжид уу? Сайн байна уу хүүхдүүд. За би өргөдлөө өгөөд. Тэгээ дээрэс нь бас сэтгэл санаа нэг хүн хямралд байгаа шүү би. Ойлгосон ойлгосон. Би таны өргөдлийг авсан. Бодруулах нэг юм байна. Юу вэ? Та төлөг алдсан гэдэг аа. Тийм ээ. За энэ дэр яагаад хүний нэр байгаа? Гүй тэгээ яаж чав дараа од гэрэл тод гэрэл тод гэрэл гээд гурван төлгөө алдсан малчин оюун тул гээд тодорхой бичсэн байгаа эцэнтэй ямар юм аа од гэрэл тод гэрэл тод гэрэл гурвыга би алдчихад байна ойлгож байна уу юу тэгээ төлөг юм уу миний гурван төлөг шин одоо зүслээд байгаа нэ юу тэгээ яаж чав та нар чи ямар юм ойлгодог юм бэ царайлаг болохоор нь хүний нэр өгчдөг байхгүй юу наадах чи тэгдэг юм бэ лээ бүх адуу маланда хүний нэр өгчдөг юм бэ эртээд бүр чимгэ осгочлоо гэхэр хүн эмлэг дуудаад аваад ирч нэг ишиг байсан байлээ шүү дээ Оо, нэр дээрс дэмчиг алдчих. Дэмчиг бол хэрэггүй. Угаасаа царай муутай. Манай хотлоо хоног жоохон өнг үзмж жоохон алдагдуулаад байдаг багхгүй юу? За, ямар ч байсан дөрөв төлөг юм байна. Нийтээ бол дөрөв төлөг. Оо, чав дөрөв төлөг юм уу? Тэгээд ээ би наа чи хоёр бүр азраг адууга алдчихад байна. Хөө ёроо чи юу? Ямар суртэ идэрч. Суртэ байлгүй яа. Тэгээд та чи азраг адуу алдсан юм уу? Би азрагаар нь алдчихад байна би. Аюул болж байна. Оо, тийм үү. Дээр нь шүү мөнгө хазаар имэйлээ алдчихад байна. Хинлээ. Би За алтан гэрлээ чи над мөнгө азар хэмээл чи тоглоомд алдсан шүү. Чи юугаа мэдгий бай дуу. Би мэдлгүй байт би мэдж байгаа хэвчээ. Тэр нь гурван төлөг алдчихад байна мэдүү. Гурван төлгөө. За, за гомдолтой байна. Алтан гэрлээ. Гомдолтой. Өгсөн мэдүүлэг үнэн болно гэдэг энэ чи гараас их зур та. За. Хутлаа мэдүүлэг өгсөн байх юм бол хуулийн өмнө хариуцлага үлээдэг шүү дээ. Юу? Хуулийн өмнө хариуцлага үлээдэг. Хуулийн өмнө хариуцлага хүлээнэ. Хүлээж байгаа. Энэ азрагад оо энэ чи салхид ороод салхид ороод. За энэ шүү дээ. Энэ мөнгө азар имэлж тоглоомд алдсан. Наа чи яг үнийс. Би мэдж байгаа ч. Гурван төлөг алдсан юм байна. Гурван төлөг бол яалтчгүй алдсан юм аа их юм алдсан юм уу? Алдсан. За би танд дуулах мэдээ байна. За. За би хулгай чиг олцсон. Өө. Олцож явахгүй бүр барьцсан. Хулгай чиг барьцсан юм уу? Барьсан. Ёстоп. Баярлаа. Ижиг ямар мундаг юм бэ? Ямар мундаг хэсгийн төлөөлөгч шиг юм байдаг. Нөгөө хулгайчийн барьцсан гэж чиштэй. Ийм мундаг хэсгийн төлөөлөгч юу нөл шагнахгүй болохгүй. Би н хөөх төлөг авч байж гараа. Юу шагнана? Шагнах шүү. Я. Fuck гэж я. Юу нэ нэ чтгэ? Эй, вацар, баларлаа отоо. За, танаа чи төлөгтэй л үү? Байхгүй штэ одоо. За энэ голынхон доо одоо хилдэх та. Одоо үннийг дуудая да хөөхдөө. Яасан бэ? Юу болсон бэ? Мана айтя таанарын тэр төлөг мал чин аваад байсан байна одоо. Одоо яах вэ? Одоо танаа хуу юу? Манаа хуу, манаа хуу. Одоо буурлын буй юм байна. Хамаагүй ээ чин төлөе одоо. Одоо дүрс би төл чин зүгээр. Барагдуул. Танаас юу юм бэ? Танаас юу гэлээд юм бэ? Вэ яах вэ? Яг бүр төлөхгүй болохгүй хулгай хар мөртөө. За дээр нь би бүр адиагаар бүр уучлалт гуйлгана би та нараас мэдв үү? За нанчдгаа. За одоо танаа яг үннийг хэлэхэд хартаа. Адиа бол хүнээс уучлалт гуйхаар хүн биш. Гуй. Тэр нэг зусанд нь юм яваад байгаа маа. Яах вэ? Тэгтээ би гуйлах надад нэг мэрэгэн арга байна. Цаатгач хэдүүлээ гашраа. Ястаа сайхан арга байгаа да надад замдаа би та нарт заагаад өгөө. Дахиж хулгай ихгүй бол болчих. Тэгин тэгин хөөхтүүдээ толгойд нь өгөлч хар уус байна уу? Байгаа штэ. Йоо. Энэ юу болоод байгаа юм бэ? Яваач. Хөө энэ юу болоод байгаа юм бэ? А? Сөхөг. За. Яа. Бэ ямар олон буутай цэрэг цагтаа андар вэ? Ээж. Йоо. Ээж ээж энэ юу болоод байгаа юм бэ? Хариулт. Төрийн төмөр нүртэ очрох чи энд ээ. За. Яа нвэ? Үрийн минь үлдээгээрээ. Миний ээжийг тайван байлгалтай ээж. За шүүх урал ихлэ тэр хөвч насны өнийг хол ойлгаарэ. Ээж нь хол ойлгаа ээж нь. Ташаа ташаа. Намаг аваад явлаа. Ээж ээж зүгээр. Өөртөө төлөш шүү. Мэдлээ. Миний ээжийг тайван байлгалтай. За айтя. А.
олон удаагийн давтамжтай хулгай хэрэг үйлчлэсэн хөдөлшгүй нотлох баримтаар нотлогдсон тул за Монгол улсын нэрийн өмнө саний газар дээр нь буудах буюу ялын дээд хэмжээ өгсөгөө. Үрийн минь үлдээгээч. Ай мөрч утсан чинь удаа би минь үрж яаж. Шүүх юм хэлэх үг байна уу? Бай зөндөө. Сонсоё. Би өште дахиж хаяага адрахгүй харснаа ахгүй сэтэрхий зүүн сэмэрхий хатагч уулгаалахгүй. Нутаг усныхаа хүмүүсээс уулгаасан бүх юмээ буцааж өгөөд утсан чинь удаа би минь үрж. Би үрийн минь үлдээгээч. Миний ээжиг бодоод намаа өрсөж өгөөч. Маа минь их үзмэд. Нанч тухай. Үзм шиг үрийн минь үлдээгээч. Ээж яанаа би ингээ баг боллоо. За тий. А чи шударгаар өөрөнгө юм буруу хүлээсэн тул Монгол улсын нэрийн өмнөөс таныг өршөөж байна. Цагаатсаа. Ээж. Гэ баярлаа төр минь баярлаа. Эхний төр минь. Я төрийн төмөр нүргэж ийм актер шүтээ баярлаа төр минь үрийн минь үлдээсэн дээ базар байна. Ээ базар. За юу болсон бэ? Юу та аюултай юм бол баахан буу зэвсэг энэ угаар чи. Йоо. Гатгаад лээ базар байна. Ээ базар байна. Ээ миний хөө гашир муу? Юу амар гаширлаа ёо дагаж улгаа ингүй ээ. Ээ хүн цаад сонсон том гар штэ. Ээ тэр ямар юмний том гар байна гэж базар байна. Ээ гүн үхээс ихс бас том гар штэ. За миний хүү гол руу очиад нүрэ угаач. За ёо ямар муу анигата өөл байна нэ. Ич манай удам цаад сулсан ганцхан биел байгаа штэ. Ээ би дагаж уулгаа ингүү нэ. Баярлаа. Үрийн минь ёо зүрх зүрхээ бацар байна. За ёо энийг зүгээр итгүүлэх гэж зүгээр. Нанжидгүй. Аюул боллоо. Өө нанжидгүй. Ачаач юу? Цаад чин гол руу нүүр угаах гээд явлаа. Оо, би цаадхан чинь хэдийн юм өгөхгүй хүрээд ирлээ л. Юу вэ хүү? Тэнд нэг 30 гаруй төлөг байгаа юм. За. Надад авчирдаг байсан юм аа. Тэгээд би харсаж өөрөөр тамгатай байгаад хахаар би бүр гайхаад аваад ирлээ л дээ. Ха. Тэгээд танд хэлсэн үү яасан? Хилээгүй л ахалтаа. Би нөгөө нэг дам биштэй хүн байсан. Тэгээд би давхар биштэй хүн болсон. Ивитэй, иви. Тэгээд чамаага юугаарч дутаахгүй гэдэл өдөртөө нэг төлөг өрөөл ирдэг байсан. А чам цогт байсан юм биш. Харин тийм ээ. Надад хэлж болно тоо бас аа. Тэгээ бас нэг арга савар хаачилсан үнэг идэр байхаар нь бүгдийг нь аваад ирсэн. Манай юмнууд ээ, манай юмнууд цаадах чинь гол руу явсан. Төрөө нөгөө хэсгийн төлөөлөгч эднэр дүрхгүй тлээ гэд энэ жоохон айлгаа цаад зүрх муутай юм аа. Ээ гэж уулаа. Утсын чинээ улаа амийн минь өршөө энэ тэрэг айлчаа аваас. Нүүр угаах гэ тийшээ явлаа цаадах чинь. За ичийн эдрийн айл түхүүлч өгье. За тэгэр та тараагаад өгчөөрэй. Тэгээ. Ингээд нэг мөр цагаан боллоо та. За. Ой, ача. Чи зүгээр үү? Би зүгээр ээ. Энэгээр чи бөөм бужигнаан болсон гэх юм. Харин тэгсэн шүү дээ. За тэр яах вэ? Хөөш. Миний нэр өчтэй те. Шилийн саяарчуудын тэр шүлгэнд орцсон биш. Чиний хүү? Тий. Би сайн уншаад бүр өөрөө бүр гайхаад. Би чамд уншчих уу? Тэгээч. За. Сонсож байгаа заяа. За. Хүн шуудн цугларсан дуут нурын хөвөнд хүлэгмөрд нь уралцсан жаахан шаргын овооноос эрийн хямр сэргээсэн шилийн богдуулнаас эр зоргоор онгайхулсан халахын сайн ирчүүд сонсцгоо тороо ванд тонс чүлтэм халах хадья гэж шивэрсэн дусаа тийм биш тийм байгаад тийм бэ тэг орсон байли хэний богд би бүр баярлаа за тэгээд хой манаа сумч хой түрүү нэг айхтрын болсон гэдээс штэ за Манай сумч малын хулгайч байсан биш. Райдуудын төлөг хулгайч хэлээ. Тэгсэн чинь төв газраас цагдаа шүүх, прокурор их бүгдээр ирээд нөгөөт мөгч барьж аваад шууд тэгэл мэдүүлэг авахгүй. Тэгсэн чинь тэр муу яасан гэж? Яасан. Намайг бүр хам хэрэгтэн гэж хэлсэн байгаа юм да. Тэгэд байдгүй. Би тэрийн толгойд чинь шууд юм углаад хэр аваач удаа хэрийн шүг. Ялын дээ тэмжээ цаац. Яана. Чи тэгэд айсан уу? Би юутай айх. Аа? Нөгөө залууч яасан? За энэ залууч ээж гэж уулаад боо болдог шин. Ээж нь бүр үзм шиг үрэм нь өршөө мөршөө гэв. Ээжийнхээ заваад ямар муухай залуу гэхээр тийм байдаг байна. Тийм үү? Тий. Бүр чи амар юм болсон бохоц. Тийм ээ. Тэгэл би тэр чин дээд хэмжээ гэсэн чил яасан гэж. Яасан. Би нөгөө нэг төрийн төмөр нүр харсан шин. Хүш төрчин нэрээ төмөр нүрээ харуулна гэдэг үг байдгийн штий. Хард би харсан. Тэгээ ямар юм бэ дим бэ? Хартаа хуй. Аа. Өд тамцаны ийм том юм цаа.
За. Тэр тэндээс нэг дөрөн хүн бариад өөдөөс ингэ алхаад үрдсэн. Төрийн төмөр дүүрийг амар уу? Ямар амар юм бэ? Тэгэл тэр зүгээр ойр тутсан гэхэл хүүт дагал. Нүүрэн тэгээ төмөрч хүүт юм биш ш. Ойр тутсан хүүт дагал тэгэл тан гэл онгоос. За. Биш төрийн төмөр нүр чинь үрдт юм биш. За. Өөдөөс тан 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 тан. Хараад байгаа юм да. Яна чи тэгээд айсан уу? Би юрдээ айхгүй. Нөгөө залууч. За нөгөө залууч ёо ээж гэж уулаад сэтгэхийн зүүн сэмэрхэн хатан хулгаалт ямар муугаа толгоо олж хилж ийна. Уулаад бүр ээж байгаа завгаад байгаа юм да. Хүүшээ. Тэрийг хараач. Хэсгийг төлөөлөж 2-3 буутаа хүнтэй ирж явна штэ. Одоо яана? Одоо яана? Хамсима. Яг ингэж уулаад нөгөөчөө. Тийм үү? Тий, би бүр өрөвдөд. Ээж нь бас өрөвдсөн штэ. Ээж гэж уулаа. За за за. Тэгэд хартаа. Би тэрийг хартаа. Наад хоёрыгоо нэг нэг сум зоо гэж ихгүй юу? За. Тэгэхэр би шууд өрөвдөд. За, төрийн төмөр нүрэ. Би ээжийг нь бодож гин. Энэ залууг бодож гин. Энэ залууд зоогч байгаа сумаа надад зоочоо гэж хэлсэн. Хаах. Тархинд минь буудвал буудаа. Танх хэл хөрхөн өрмөн бай. Хүзүүнд минь буудвал бууд. Хөрхөн алаг өрмөн бай. Нуруунд минь буудвал буудаа. Ногон хөрхөн өрмөн байна. Бүрэнд нь буудвал бууд. Бөндөр хөрхөн өрмөн байна. Давсханд нь буудвал буудаа. Даач хөрхөн өрмөн байна. Төрүүл шурхаар минь буудвал буудаа. Төрүүлээд би хийцэн юм чи. Яа чи? Баярлалаа үзэгчтэй. Үшээ, юу үзэгчтэй мүзэгчтэй болоо явчваа. Чи өөрөө намайг үтээд байгаа үү? Оо нэрэ тийм тийм тэгсэн чи яс гэж яс төр би төрийг өршөгд за тэгэл нөгөө чи яа төр юм зүйл дөржөө уулаад нөгөө ээж нь хөрх төлөс төлөс ачаад ямар их үйлдэл юм бэ цааш явд нүрэ угаа гэж тэг тийш явуулцсан тэгээ хайцээ тэгээ нөгөө чи нүрэ угаачаа тэгээ ирээл ингээд тогсож байгаа хөөхгүй юу уга гуугу нүрэ угаач ачаад ирээ тогсож байгаа Тэг чи тэг уулаад. За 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 ойлгодоо. Чи минь ямар ч зоригтой юм бэ? Тийм багас амар зоригтой. Хүүшээ, би чи уулан чам нэг юм хэлэх гэж ирсэн шүү дээ. Бүүр мартчих. Хөөе баяртай мэдээ. Маргаашнаас эхлээд Америк, Солонгос, Япон визгүй болж байгаа гэж шүү дээ. Тэгээ яах юм? Юу тэгээ яах гэж хойлоо явъя л да. Нутаг усаа орхиод явах юм уу? Гүй ээ, нутаг усных чи бүр бүгдөөрөө явна гэж цаа чи бүр боо бужигнаан болж юм. Явъя. Түү ээж тэлчээд явъя. Ээжтэй хичээ ахиж юм боломж олохгүй шүү дээ. Явъя явъя. Шаргалтай болсон. Ээ бацар байна. Ээ бацар бужигнч байна. Бацар надаас бусдын баг явж байгаа юм би шүү энэ чи. Йо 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 цаа ээж. Ау. Гүй миний хүү. За миний хүү. Явх нь байж тээ миний хүү чи за. Нараа их чин досоо тавна. Нараа их чин аймаг дээр досч яваад бас явна гэж байна. Чаптай хотоор нь. Хотод очихоор Сэрэтэр ахын досоо тавна. Сэрэтэр ахын бас явна гэж байна. Бараг бүгд явж байгаа биш үү? Бараг тийм биш. За миний хүү тэг ажил төрөл сураад, эрдэм ном сураад ирэхийг бодоораа миний хүү. Тэр яг уу? Сумын засаг даргын захирамжийг биелүүлсэн үү? Энэ намар чон ихтэй байна. Нэг хүн хоёр чон буудчаа явуулсан шүү дээ. Баларсаа тушаачаад. За дутуу багш та. Ээ бацар бай. Би чи хоёр чоноо буудсан. Одоо нэг хүнээ бууд туугаа. Юу яриад ин чи? Юу? Нэг хүн хоёр чон бууд гэв үстэй. Тэгээ яага би хоёр чоноо бууцаад нэг хүнээ буудах гэдэггүй юу? Гү чи чи юу ирүүл үү? Хой. Нэг хүн хоёр чон бууд гэд байсан чамд. Таа чи одоо гөгшрөөд байгаа юм хаашаа? Нэг хүн хоёр чон бууд гэсэн. Тий. Тэгээ яага би хоёр чоноо бууцсан нэг хүнээ буудахчихгүй. Нөгөө нь арх уугаад ахс тавьд гэдэг юм уу батаа ахгүй штэ. Тэр бүгд буудчих. Юу яриад байгаа бэ чи чи юуш? Гүчи чи ухаан санаа чи зүгээр үстэй ин чи. Батаа яах гэдэг байгаа чи чи юуш? Чи батаахын өрөвдөд байгаа юм уу? Гү тэгээд Гүчи тааж одоо юм ойлгохгүй. Би одоо хоёр чана буудаа. Тэгэд нэг хүнээ буудаа шүү. Тэгээ би батаахыг буудах гэстэй. Тааж өрөвдөд байгаа үсттэй. Төө нэр айгүй муха хэрүүл хийгээд байгаа муха сэржээх чинь шүү. Тэр мөг буудчих уу? Юу яриад байгаа юм бэ? Лүдээ хөш. Гүчи чи яагаад нэг хүн хоёр чан бууд гэд бай. Тэгээ яга би чи хоёр чана буудацаад нэг хүнээ буудах батаахыг буудах гэсэн. Тааж өрөвдөд байгаа үсттэй. Тэгээ нөө сэржээх чинь үүрээр 6 цаг шээдэг байхгүй. Тэр үеэр таа. Яс гитсүү юм би. Юу? Баласан үү? Би чи одоо ингэж яваад өгч штэ. Тэгэхэд би яаж сэржээч бууд чадах юм? Та миний оронд бууд чадахгүй чи. Ээ гууж штэ би засаг дарга боо юм болно штэ гууж хийж. За би бууд яа би бууд. Йоо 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 йоо. Ингэж ойлгохгүй ойлгохгүй байна. Яс гитсүү юм би. За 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 ингэж ажил бүтслээ шийдэ. За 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 миний хүү. Миний хүү тэгээ сайн яваарай. Айлгүй хүү.
За тэгээд моогийгоо харч хандаж яваарэ. Би давхар байгаа шүү. За бүсгүй хүн гэдэг чинь энэ хорвоо дээр хүнд хайрлуулах гэж ирдэг юм шүү өрмөн. За ич хайрлж яваарэ хүний хөхтэй ч. Агийн битэр хоёул яваа. Уруула магадгүй төрүүлээ болоод өрөөдөр. За за тийм бах оо тийм бах. Би танаас холдож үзээгүй өдөө үрсэн. За ганц удаа холдохдоо ийм удаа ийм холын өвн гэж бодоогүй. За эйжен сүргэнөө хүн хараас. Би өдөр болго ярьж нааж өө нэрэж. Йоо вэ бинийхүү. Сэржигч буудахтаа миний орон дор хоёр сум боож тэрнгээр тантаа. За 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 за. Йоо сүрхий ирдэг юм бэ чи. Сэржигч яг үүрээр зургаагийн шээдгэн шүү тэр үед та. За за за. За баяртай чи өдөр болго би ярьна гэж. Баяртай минийхүү. Эй яа чи өнөөдөр явсан техгүй нөө сэржээ байхгүй болох байсан байл тэ. Эй бацар байна. Эй. Зөнөг толгойч юм хүүтэй өгөх гэжсэн юм а мартцсан байж тээ. Одоо хамгийн ингээл яваад байх. Өө залуучууд ихэнх нь л яваад байх. Өвгдийн үлдээс нутагт одоо хэн үлдэх гээд байна вэ? Харийнхан ирээд нутгийн ухаад баячаад л байх. Харин бид нар чинь яагаад ингээд ядуу амьдраад байдаг улс юм бэ? Хэтхил хөг алгадаа хүүхдүүд минь. Аргамжаа нэмэрэ чонон далдаж болно. Алтан бүгж хулгай далдаж болно. Амраг ханаа хүн далдаж болно. Алга дарам нутгаа хиндэж битгий алдаарэ хүүхдүүд минь. Тата тотод явсан хүүхдүүд ханан дээр өлөгцөн байх юм байлээ. Хүүхдүүд энийг ханандаа биш сэтгэлтэй намруулж яваарэ. Сайхан Монгол орно. Хөгжүүлээрэ хүүхдүүд минь. Их эзэн сууч их орно хөгжүүлээрэ үрсүүд минь. Сэтгэлэн чилээ.